За 2012 онд хуучны ном зохиол хэвлэмэл бүтээлийн хадгалалт хамгаалалтыг сайжруулах зорилгоор ерөнхийлөгчийн намгийн газраас үндэсний номын санд техникийн тусалцаа үзүүлжээ. За үүний үр дүнд ховор нандин ном зохиолыг цахим хэлбэрт оруулсан байна. Монголын үндэсний номын сангийн фондод 56 мянган гаруй ном судар бүтээл хадгалагдаж байна. Эдгээрийн 13 мянган гаруй нь эрдэмтэн судлаачдын бүтээл байгаа бол 21 мянган гаруй нь гар бичмэл хуучны судар байна. Одоо аливаа нэгэн улс орны одоо үндэсний номын сан бол ерөнхийлөгчийн одоо ивэл дор байдаг гэдгээр манайх бол сүүл үед маш их тийм тоног төхөөрөмж хангамж бидний бололцоо унших судлаачдын эрэлт хэрэгцээг хангасан судалсан юм их тухай бүрд нь одоо судалгаа хийж аваад одоо жишээ нь бол унших судлаачд зарим хүмүүс нь бол энэ сайхан ном судрыг ингээд цахимаар унших нь бол зүйтэй цахимаар унших бас нэг битээр нь унших гэсэн тийм имийг хангаж өгөх ёстой. Тэгтэл бид нар одоо энэ эртний муутуу цаасан дээр бичсэн тэр нөгөө ургамал юугэ нүдэж хатаа чийсэн энэ судар ном маань ингэж муудсан гэдгээр нь бид нар цаашаа нөгөөхөө хадгалахын тулд хамгаалах хэрэгтэй гэсэн логик утга гарч ирж байгаа байхгүй юу? Монголын үндэсний номын сан өнөөдрийн байдлаар 50,000 гаруй номыг захим хэлбэрт оруулад байна. Scanroft гэсэн нэртэй байгаа. Энэ нь болохоор чинь одоо орчин үеийн хэвлэмэл ном сэтгүүлийг одоо сканердах зорилготой цагт 2500 удаа сканердах тийм хүчин чадалтай сканер байгаа. Эртний ном судрыг бас яасан гэж ааш тийм ээ. Захим хэлбэрт оруулсан гэж ааш. Тэр нь одоо айлын бол 578,000 иргэн нийгмийн даатгал шимтгэл эрүүл мэндийн даатгал өгч нийгмийн бусад хэсгээд хижээж байна. 37,300 аж ахуй нэгч улсад татвар тушааж байна. Энэ бол татварын бодит бааз суурь. А гэтэл татварын бааз суурийг нэмэгдүүлэх өөр ямар гарт шийдэл байна вэ гэдэг дээр бид тодорхой судлаачдын байр суурийг лавллаа. Ганц сайлийн үнэ маань энэ сайлийн үнэ олсон компаниуд маань тураад ицээд өөрийнхөө төлд хүртэл 200 грам сүү өгч чадхааргүй тийм байдалтай байхад нь дахиад татвар авна гэвэл буцаал затарна гэсэн үг л дээ. Манай татвар авдггүй маш том том салбаруу тэр яраа байж байгаа. Чи нөт сая ингээл мах бэлтгэлээх нь 11 сая малны нийтлэгэнд явлаа шүү дээ. Сая намар 11-12 сард энэний хойног 500 тэрбум төгрөгийн асуудал яргэж байгаа 380 мянган доллар мах үлдсэн. А энийг бол малчин бэлтгэж байгаа үеийн бүх мөнгөний урсгал ямар ч нэг төрлийн татваргүй. Дараа нь change дээр очисон нэг төрлийн татваргүй. Бараг 700 тэрбумаас эхлээд энэ үйлдвэр үйлчлэгээ дэлгүүр хошоор орж ирэхдээ татварын систем тамрагдж байгаа байхгүй. Тэгэхдээ энэ гэхэл одоо 700 тэрбумын чин татвар авахгүй байж. Энэ мөнгө чинь бол бэлэн гарч байгаа мөнгө. Малчин хөрөх мал бүхий этгээдэд ногдуулдаг одоо тийм хоёуны орлого албан татврын хуулийн татврын татврын заалт байсан. За тэрийг бол бид нар одоо татврынхаа хуулинаас бол хасаад авцсан байж байгаа. Энэ өөрө орон нутгийн төсөвт бол маш их ач холбогдлохгүй татвар байсан. За энийг бол одоо сэргийх ёстой. За энэ дэр бол одоо улс төрийн эрх зөргөл хэрэгтэй юм байна да. Ер нь бол тэгэхээр энэ бол малчдынга би хөрөнгөцөөд байна а эднэрийг дарамтлах гэж байгаа юм биш. Зүгээр л ерөнхийдөө бид нарт одоо нийгэмд маань татвар төлдөггүй төдий хэмжээний бүлэг байна гэдэг бол одоо энэ татврын ухамсар үгээр байлгаж яах гэдэг бол үнэхээр буруу байгаа байхгүй юу? Яг үүнтэй адилхан манайх энэ том салбарууд байна татвар төлдөггүй. Одоо жишээ нь бол энэ шоуны бизнесийг бас хэлж болно шүү дээ. Асар болон одоо энэ бүх өвлийн хугацаанд бол энэ бүх ордонгууд бол битүү байсан. Энэ бол бас л эдийн засаг. Манай шоуны эдийн засгаас ерөөсөө татвар авахгүй байхгүй. Өнөөдөр Монгол улсад тогтмол татвараа төлж ажиллаж байгаа 578,000 иргэний 10 гаруй хувь нь буюу 60 орчим мянган иргэн 1.5 сая төгрөгөөс дээш хэмжээний цалинтай гэж үндэсний статистикийн хороонд мэдгдсэн байна. Үүнийг засгийн газар өндөр орлого гэж үзээд 15%-аас 20%, 25% хүртэлх шатлалтаа хувь хүний орлогын албан татвар авахар засгийн газар төсвийн төслөө улсын хурлын хаврын чуулганд оруулах гэж байна. Ганцхан одоо энэ заалтыг одоо 20%-ийг хэн төлөх вэ гэдэг дээр бид нар татварын дотоод механизмуудыг их сайн бодох ёстой. Цалин хөлс түүнтэй адилтгах орлогод одоо ноогдуулах татвар тэр хэсгийг нь л одоо 20% болгоно гэх юм бол бид нар маш том алдаа гаргана. Өөрөөр хэлбэл тэр чинь одоо боломжийн одоо өндөр цалин хөлс авч байгаа хэсэгч бол нэлээд хүн төчр хөдөлмөрөөр одоо тэр орлогыг олж байгаа шүү дээ. Нэг бол одоо нэг дунд ангийн маань одоо доод хэсэг байгаад байгаа. Тэгэхээр тэр хэсгийгээ одоо цогцож болохгүй. 1990 оноос хойш дөрвөн төр хямралулсан. Энэ хямралуудаас дандаа цөөлөн сангийн бодлого гарч ирсэн. Татвараа багасгаж ирсэн.
эсвэл өршөөлөө гаргаж ирсэн ч юм уу, эсвэл бүр дат зарим төрлийг тэглэж ирсэн ч юм уу, татвар хөнгөлөлт ийм механизмаар бол дандаа ивж гарсан байдаг байхгүй. Түүнээс шинэ дашуурдаж гараагүй. Одоо энэ дашуурдах процесс явах юм бол би дахиад алдчих болов уу гэж хайгаад байгаа. Татвар төлөх боломжтой зах зээлийнхээ 40% татвараа авч бусдыгаа тэжээж төсөө бүрдүүлдэг Монгол улсын хувьд татварын баазаа нэмэгдүүлэх нь татвар төлдөг хэсэгтээ ачаа өрүүлэхээс илүү оновчтой шийдэл гэдгийг нотолсон судалгаа өнөөдөр засгийн газар талах харин Монголын үндэсний худалдаа алж удрын тахим эрдэмтэн судлаачдаа энэ талаар судалгаа хийж байгаа юм байна.